хүнд энэ өдрийн минь төрхий. Токио олон улсын оюутны хөтөлмөрийн академиас мэдчихэж байна. Одоо ажил хайж байгаа болон одоо эхэлж байгаа ажлаа солих хүсэлтэй хүн бүхэн маргааш буюу 4 сарын 23-ны 11 цагт манай ажлын танилцуулгын өдөрлөгт хүрэлцэн ирэхийг урьж байна. За 11 цагаас ажлын өдөрлөг зохион байгуулагдах бөгөөд тухайн ажлаа сонирхсан ажлаа дугуйж та бүхэнд бидэнд хэлснээр үргэлжлүүлэн захирлын түвшний ярилцлаганд орох боломжтой байгаа. За маргаашийн тухай буюу 4 сарын 23-нд манай дээр 4 ажлын байрны захирлын түвшний ярилцлагатай. За зарчид буудлын цэвэрлэгээ болон барилгын цэвэрлэгээ, за худалдаа буюу супермаркетийн ажил болон за мөн будгийн ажил гэсэн ийм 4 төрлийн ажлаа сонгоод та бүхэн ажлын ярилцлаганд орох боломжтой байгаа. Та бүхэн анхаарал тавьсанд баярлалаа.